интернет дараа төлбөрт багцтай боллоо. Гэр интернет. За үзэгчдээ орой мэндийг хүргэе. Өнөөдөр 2018 оны 2 дугаар сарын 28-ны өдрийн лав гараг. Улаанбаатар хотод орон 18 цаг тэгдэг минут энэ цаг мөчид Монгол комент нэвтрүүлэг телевиз 103.6 радио FM-ээр шууд хүргэж бэлэн байна. ТВ-с Монголиа гэсэн пэйжд лайв хэлбэрт бас Монгол комент нэвтрүүлэгт нэгдэж нийлж санал бодлоо илэрхийлэх эрүүлэх бололцоо байна гэдгийг тодтогч уламжлая. За өнөөдрийн төвшөнд яригдж байгаа нийгмийн эдийн засгийн хүрээлэлд ер нь олон нийтийн анхаарал татсан гол халуун сэдвүүдийг тэргүүлэгч мэдээллийн веб хуудасаас бичний төснөр онцолж үзэгч та бүхэндээ дуулгана. Найруулагчийн ардлын дэлгэц үлддэг бай. За тэгээд өнөөдөр чи ер нь их олон асуудал яригдж байна. Хууль шүүх байгууллага, за Монгол улсын үндсэн хуулийн цэц их судлалын хуралдаанаа хийлээ. За энэгээр бас нөгөө Эрдэнэтийн 40% холбоотой асуудлыг авч хэлсэн юм байна, шийдвэр гаргасан гэж байна. За энэ дээр бас өнөөдөр бас юу гэдэг одоо эрх баригчд болоод бас иргэд олон нийтийн хувьд хоёр талдсан байдалтай сошиал орчинд нэлээд тийм гал авалцах шиг боллоо. Монгол улсын дээд шүүх бас өнөөдөр хуралдсан. Дээд шүүхээс бас гарсан шийдвэр захирамжтай холбоотой гомдол саналаар одоо юу гэдэг хохирогч талын гэх юм арга гэрийнхэн бас ирж уулзаа дөнгөж нэвтрүүлэг эхлэхийн өмнөхөн одоо цагдаагийн албанд 23 жил тангараг хүргэж 23 жил 18 настайгаас хойш тасралтгүй ажилласан тэр залуугийн алтан амнаас эрсдсэн хэргийг дээд шүүх хилцэж нэг талд нь гаргаж энэ шийдвэрт гомдолтой байгаагаа мэдгдсэн арга гэрийн төлөөллүүд нь ирж уулзаад явлаа. За ингээд олон асуудлууд байна. Олон асуудлууд байна. За Японд бол Гүгшүүзан Батбаяраар дамжуулаад нөгөө нэг хэвлэлийн байгуулагч Монголын бүх ард түмнээс уучлалт гуйсан дахиж ийм одоо бүдүүлэг алдаа гаргахгүй гэдэгтээ амлалт өгсөн гэсэн ийм мэдээллүүд байж байна. За өнгөрөх өдрийн Монгол комент нэвтрүүлэг ярьж ирсэн нөгөө ихний талхсын эргэлтийн хаалга байгаа шүү дээ. Эргэлтийн өрөө. Эргэлтийн хэсгийг чинь бас залуучууд ерөнхийдөө ийм сайн улсын аянаар зас тогтоох ийм үйл ажиллагааг зохион байгуулад эхэлжлээ. За чивтэр ярьж исэн санагдаж байгаа юм да нөгөө 4 настай хүүхдийн нөгөө төрөлхийн нөгөө нэг ийм илэгний циррозтой гээд илэг шилжүүлэн суулгах мэс засал хийх ёстой. Инх ном охин. Хоёулаа бүр хамгийн сүүлд яг захиаг нэрчсэн. Манай нэг анд. Тэгм үү найз маань тийм байлээ. Отгон баяр байлээ шүү дээ. Их орон телевизийн захирлаар ажиллаж байгаа юм. Отгоо гээд найз маань бас энэ аяныг ингэж сайхан өндрийг авахгууллаа гэх юм уу те. Ингэж сайхан сэтгэл гаргаж хандив аяныг зохион байгуулад үндсэндээ ганцхан хоногийн дотор энэ санхүүжилтэнд нь шаардлагатай байсан мөнгийг гаргаад арга гэрийнхэнд нөгөөд эмнэлэг эрүүл мэндийн байгууллагын эмч нартай нь уулзаад одоо энэ охины амнаас бол үндсэндээ аврагдсан гэдэг ингээд ийм сайхан мэдээллүүдийг дуулгахаар бидний ярьж байгаа хэлж байгаа асуудлаас бас үр дүн үзэгдэж байгаа шүү. За иймэрхүү асуудлууд байна. Бүжид ямар сонирн байна вэ? За ерөөдөө улс төр улсын хурлын чуулган хурлаж явах үед л нэлээ асуудал хөөрдөг юм болов гэсэн чи үгүй юм байна. Завсарсан хойно жигсэн зах хязгааргүйгээр л үргэлжилсэн хിവэрэ байна. Ялангуяа нэг Эрдэнэтийн хувь хэмжээ тойрсон асуудлууд үндсэн хуулийн цэц хүртэл ингээд явууллаа л да. За тэгээд дараа нь одоо гэл 49% гэж ярих юм, 51% гэж ярих юм. Энэ бүгдүүд чинь л одоо энэ чуулган завсарлажсан улс төр жоохон амс хийж байгаа энэ цаг хугацаанд л бас үргэлжилсэн хിവэрэ байна л гэсэн ийм зүйлүүд л байна. Энэ асуудлууд л өнөөдөр хэвлэлийн уцуудыг нэлээд чимж байна да. За үндсэн мэдээлэл рүүгээл орё доо. Урайга хамтдаа хэлчихье. 18 цаг тэг 4 минут болчих. Чиний дэлгэц болохгүй л байна. Яаж үзүүлэх вэ? Энэ яаж үзүүлэх вэ? Чамаг я засч идэл би сэтгэл уншиж. За тэгээ чи ирж байгаа сэтгэлүүд уншиж байгаа. За урайга хэлчих. Монгол комментэд нэгтгэцгээе. За бэлгээгийн компьютер надад боломж олгож байгаа юм уу? За оройн хоёроо прокурорын дэргэдэх мөрдөн байцаах албыг буцааж байгуулахгүй бол цагдаа хэрэг хийвэл өөрсдөө шалгаад авилгалтай тэмцэх газрын мөрдөн байцаагч нь хэрэг хийвэл хэн чалахгүй байна ажлаа хийдэггүй хүснээ хилмигдүүлж байдаг авилгалтай тэмцэх газраас энэ албыг салгаж буцаад прокурорын дэргэдэх байгуулах нь зөв шүү гэсэн ийм сэтгэл ирсэн байна. Шог зохиолч Бямба ноён ерөнхийлөгч дэлгэх ноотгүй шог дууны үг гэсэн байна. Яалаа л гэдэг юм. За офшорт нуусан баячуудын мөнгийг оруулаад ирнэ гэсэн чи яалаа. Чөтгөрсөн юм шиг банкны зээлийг чөлөөлөөд өгсөн чи яалаа. Ард түмнийг талцуулахгүйгээд андгаа өргсөн чинь яалаа. Ажил орлоготой болгоно гээд амлаад явсан чинь яалаа. Сахилах хариуцлага дэг журмыг сайжруулна гэсэн чинь яалаа. Саарл мантай хотын удааг сааруулна гэсэн чи яалаа. Улсын хурал засгийн газартайгаа учраа олно гэсэн чинь яалаа. Учиргүй баяжсан за энэ хайч юм. Учиргүй баяжсан 30 гэр бүлийг удахгүй зарлана гэсэн чинь яалаа. Өөрөө та ноотоо болохоор өөддөөхэн хөзөлдөхгүй байна уу? Өдөр хоногийг гаргацаас үзсээр өрөөндөө залран суунуу таа гэд. За ингээд цаашаа үргэлжилж байгаа юм байна. Энэ зүйлийг бас манай үзэгчд маань харж байгаа.
За бэлгээр дугаараа өгөөч ярих хэлэх юм байх юм аа л гэсэн байна. За манай бэлгийн дугаарыг манай байгууллагын уцар уцтад асууж болох бах. Элбэг дөрж шиг ерөнхийлөгч Монголд байна уу? Хэн бэ гэдгийг түүх гэрчилнэ л гэж байна. Одоо юу гэсэн сайн юм уу муу? Харин яг ямар юм тэрийг нь одоо угаасаа л түүх шалгаал нэгтлээд гаргаад байна шүү. Элбэг дөрж ерөнхийлөгч гэснээс бас их сонирхолтой мэдээлэл өнөөдөр цахим ертөнцөөр явлаа. Монгол улсын ерөнхийлөгч асан элбэг дорж ардчилсан намын гишүүнээр элсэх хөргөдлөө өглөөдөг ийм мэдээлэл явж байна лээ. Тэгэд энэ бол бас үзэгчд маань гайхаж байгаа. Энэ ч одоо угаасаа л ардчилсан намын хүн ардчлалын одоо анхдагчдын нэг үстэй энэ төр. Энэ нөгөө төрийн тэргүүнээр ажиллах хугацаанд энэ чинь хуулиараа намаас чөлөөлөгдсөн байгаа юм. Тэгээд одоо юу гэдэг нь тэр бүрэн эрхийнх нь хугацаа дуусаад ажил албаа өгөөд явсныхаа дараагаар намдаа элсэж баталгаа авч амжаагүй байсан юм шиг байна. Тэгээд ардчилсан нам элбэг доржийг наашир гэж тосоод авах уу? Цаашаа гэж түлхээд унах уу гэдэг нь одоо энэ намын одоогийн дарга удирдлагуудын гарт байна гэсэн ийм утга агуулгатай мэдээлэл мессеж бас явж байна лээ. Их гой мэдээлэлүүд байгаамаа. Би энэ Таймсын гой Монгол болон дээрээс өнөөдөр 8 хүүхдийн ээж 55 настай Ахмад Тэшүүрчийн цэцэг магвайг би онцолж бас алдаршуулъя гэж бодсон юм. Өвлийн олимп саяхан боллоо шүү дээ. Юу гэхээр нэг үе бодох юм бол энэ өвлийн спортыг тэр дундаа уулын цанын, за одоо гүйлтийн цанын, тэшүүрийн ингээд энэ төрлүүдийг хүүхд залуучууд нэлээд идэвхжүүлэн сонирхдаг болжээ. Тэгээд энэ бол хүн хичээд зүтгэвэл нас бол тоо юм байна. Амьдралын нөхцөл бололцоо гэдэг чинь зүгээр шалтгаан юм байна гэдгийг харуулсан хүн байхгүй юу? Нэг ч компаниас нэг ч удаа нэг ч төгрөгийн дэмжлэг авч үзээгүй. 8 хүүхд төрүүлчихсэн их Хөвсгөл аймгийн Цэцгбагч айл сумын ханх суманд амьдарч байгаа. Ханх тусганд. Тэгэд 8 хүүхдийн ахмадын улсын аваргаар бол олон удаа тодорж ирсэн. Тэгээ багасаа тэшүүрийн спортоор хичээлж эхэлсэн бөгөөд өдгөө 55 настайч тэшүүрийн спорттой хайртай ууггүй зүтгэсээр байгаа гэд энэ хүн бол ерөөсө хүсэлэн тийм юм. Шав бэлтгэх. Одоо тэрэндээ бүр ямар ч үн төлбөргүйгээр шав бэлтгэх. Тэгээд шавь өвлийн спортын олимпиад одоо медаль хүртхийг нь харах гэсэн ийм гой том зорилго тавьчихсан явж байна. Тэгээд энэ ерөөсө юу гэж хэлэх гэсэн хэрэг залуучуудад бол ерөөсө энэ нэг янз янзын сэтгэлгээний шалтгаанууд их олон байд юм байна. Нэг юмар хичээлэх гэсэн чи ийм ч мөнгө алга, тиймч витамин эм тариа авах гэсэн байдгүй бэлтгэлийн хувьд сундраг эн чин зүгээр л өөрөө өөрсдөө ингээд зохиомлоор үүсгэж байгаа шалтгаан юм байна. За мэдээж хэрэг төв дэлхийн тэмцээн уралдаан, олон улсын зэрэгэлтэй наадмуудад оролцоход бол зардал мөнгнөөс эхлээд санхүүгийн хүндрэлүүд бол гарах нь зайлшгүй. Гэхдээ өөрөө эхлээд чаддаг байвал ард нь бас нөхцөл бололцоонууд байдсан байна гэдгийг харуулсан их гоё үйл явдал байсан. Үзүүл чадахгүй байна. Цэцгмагч тэгээд одоо үнэхээр уучлалт биз би одоо дараагийнхаа мэдээллийг бас тайлбарлаж яриад явахаас өөр арга алга. За мэдээ цэгийн дээр гарсан. Үзэгч та бүхэнд харагдахгүй байгаа болохоор миний нэр дурдж байгаа мэдээллийн сайтууд руу яваад орохоор яг нүүр хуудсан дээр байж байгаа өнөөдрийн онцлог гэсэн сэдвүүдийг сонгож авч ярьж байгаа шүү. Мэдээ мен дээр нийслэлийн залуучууд эрүүл мэндийн даатгалаараа нэр бүхий фитнесүүдэд 50% хөнгөлтөө үйлчлүүлэхээр болж байна. Одоогор. За энэ бол яг үхээр эрүүл мэндийн даатгалаараа 100% үн төлбөргүй фитнест хичээлдэх энэ болцоог олгож байгаа засгийн газрын хөтөлбөр юм. Энэ санаачлагын хүрээнд өнөөдөр нийслэлийн засаг даргын хэрэгжүүлэгч агентлаг залуучуудын хөгжлийн газраас Монголын бодибилдинг фитнесийн холбоо төрийн бас байгууллагатай хамтраад өсвөр үе залуучууд иргэдийн эрүүл мэндийн боловсролыг сайжруулах, биеийн дамираар хичээллэх, чирэгжүүлэх боломжийг хүргэж залуучуудыг цөлөөт цагаа зөв боловсон өнгөрүүлэх орчныг бүрдүүлэх ийм бие бэлтрийн зөв тэгш хүмүүжлтэй болох гэд олон ач холбогдол агуулгыг нэрлэж байгаа. Эхний ээлжинд нийслэл Улаанбаатар хотын хэмжээнд байгаа голлох байршлуудад үйл ажиллагаа явуулж байгаа топ гэгдэж байгаа 22 аж ахуйн нэгж байгууллага фитнесийн чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа энэ байгууллагуудаа хамтарч ажиллахаар болж байна. За хөнгөлөлт үзүүлэх клубүүдийн нэрс гэж байгаа юм. Тэгээ холбогдох утасны дугаартай нь хаяг байршилтаа ингээд байршуулсан мэдээ цэгийн дээр байна. За нэгдүгээрт нь Чирэг Монгол гэдэг энэ клуб байж гин, Протем клуб байж гин, Perfect байж гин, California клуб гэж гин. За энэ гол нь бол энэ Golden Gym л дээ. Golden Gym-ийн хөнгөлтөнд хамрагдж байгаа мөнгөд улсууд асуугаад дөрвөн салбар дөрүүлээ орж байгаа гэж байна. Golden Gym 1 клуб гэж байна. Тусгаар тогтнолын ордны 4 давхар, Golden Gym 2 гэж байна. Американд энэ хотхны баруун талд, Golden Gym 3 гэж байна. Тэнгис кино театрын урд талд Victory центрийн 5 давхар гэж байна. Golden Gym 4 гэж байна. Нарны зам дагуу, замын цагдаагийн эсрэг талд Бодиц автомат ТV-ийн 3 давхарт гэж байна. За Golden Gym 5 гэж байна. 5 салбар юм байна шүү. Golden Gym 5 гэж байна. 3 дугаар хороолол Сансар төвийн 3 давхарт гэд ингээд нэр бүхий үндсэндээ өнөөдрийн хэмжээнд нийслэл Улаанбаатар хотод үйл ажиллагаа явуулж байгаа топ гэгдэх нийслэлч яг улсын хэмжээний л одоо үндсэндээ л гайгүй клубүүд нь штэ. Тэгэд энэ клубүүд бол 22 клуб ингээд багтаад орчихсон ийм мэдээлэл мэдээ цэгмэн дээр байна лээ. Салгаа. Энэ нэмэрг байгаа мó хөшин би зөндөө залгасан. Энтэй ноцолдож ингэж цаг барж ахаар зүгээр байна уу?
За Алга та. За ингээд байгаа юм. Ингээд байгаа ингэж юу ярьж ялаа гэж. Голдон жим ярьсан. Ингээд байгаа юм гэсэн бол. За энэ ч бүр. За энийг найруулагч надад янз чөхгүй бол би бүр солиорох нь удаас. За дараагийн мэдээллийг энийг одоо гарцаагүй үзүүлэхгүй бол ойлгохгүй маа. Юу болол одоо ингээд яагаад байгаа ихний лхсыг ч одоо энэ жүжигч ундрмаа энэ төр гэдэг энэ улсууд өчнөө л мөнгө төгрөгөөр өөдөн татаа үсттэй энэ ихний лхсыг яг зарцсан газар юм. Хараа би хэлээд байгаа штэ. Манай чиний миний гэр бүлд шинээр ирж байгаа тэр хүнээ хүлээж авдаг анхны хаалга ийм байж болох юм уу гэд ярьж байгаа юм. Өнөөдөр энэ дэр залуучууд бас ингээд одоо энэ манай чуг бас бидний сайн найз واخгүй. Соёлбаатарын чулуун тогтох гээд тэгээ 3 хүүтэй аав өөрөө. Анхны хүүгээ 8 жилийн өмнө, дунд хүүгээ 4 жилийн өмнө за эхний алхасаас үлгийдэж авч ийсэн гэд. Надад бол энэ байгууллагын үйл ажиллагааг үд хаалгыг засчих юм үр хариуцлага байд юм а гэд. Тэг ингээд энэ бас ийм хандив олон нийтийн арга хэмжээг зохион байгуулдаг болчихсон. Ямарваа нэг асуудал үүсгээ болчих. Сая отгоо тэр инх номын охины хагалгааны хандив цуглуулахад ч тэр одоо энэ ихний алхсын үд хаалгыг шинжлэх гэж байгаа ажилд ч тэр бүх мэдээлэл нь ийм ёстой нөгөө шилэн дансаар. Яг ингээд цахимаар орж байгаа орлого болгоно хянагтаа явцдаг. Гаргаж зарцуулж байгаа зарлага болгоно тайлан болоод тусахтай явдаг. Энэ ийм болцсон юм л одоо энийг үзүүлмээр байна л. Оо яа зарцсан юм бэ чинь. Энэ хаалган дээр л байхгүй юу. За одоо энэ хаалган дээр бол өстой маш олон эцэгчүүд чи бас ядаж харах юм уу энэ л дээ. Ийм. Нэг ийм цаг хаалга байгаас. Тийм байдаг. Тэгээ хажуудлын хааны юу ч хөө очоод ингээд нөгөө үзүүртэй хадасаар нөгөө яг болсон өдрөө нөгөө хүүхд төрсөн өдрөө ингээд хан дээр нь ингээд тэдэн оны тэдэн сарын тэдэн килограмм тэдэн сантиметр урт хүүтэй боллоо охинтой боллоо ингээд бичээсэн. Тэгээ нөгөөх нь ингээд бүх бодгон хуулрангууд цаагуур нь мөөгөн зрүүсэд ингээд явчихсан. Тэгээ чинь аюултай мэлээ л. Юу нера гэдэг чинь халдвар авахта хамгийн амархан байдаг чинь. Нера халдвар гэдэг чинь аюултай ноцтойч байдаг гэж байна. Тэгээ энэ тасагт одоо хичнээн нера байна тэр болгон ингээд хамрагтай явцдаг нөхцөл байдал байгаа учраас энийг бол одоо засч сайжруулах гэсэн залуучуудын үйл ажиллагааг дэмжих хэрэгтэй юм аа гэж энэ бол юу гэдгийг бэлгээ бүжээр хувийнхаа үүдний амбар таамбараа янзлуулж байгаа юм биш. Энэ турга тусгаар Монгол улс их оронд чинь хүн болж ирж байгаа, иргэн болж ирж байгаа шинэ хүн болж хүч болж нэмэгдэж байгаа тэр улсуудыг хүлээж авдаг гарц учраас энд бол бас бүгд үүрэг хариуцлагад оролцох ёстой л гэдэг бодол байна. Нэмэр алгуу. Ичтэй яах вэ? Хөө тим юм байхгүй л хөө. Найруулагч маань компьютертай старт хийчих гэж байна. Тэгэхээр чинь би одоо өнөөдөр энэ бэлдсэн мэдээллүүдээ яана гэсэн. Байхгүй болно байна. Заasti яах вэ? Ийшээ хард суух юм уу ч гэдэг яамаар. За бэлгээ захиагаа уншиж байгаа ч ял гэсэн байна. Захиач уншина л да. Энд чинь тэгээ хэрэгтэй мэдээллүүд байна шүү дээ. Бэлгээгийн дугаарыг яаж олох юм бэ? Яг хэлэх ярих юмнууд байх юм аа. Аа. Асуугаад манай эфирийн утсаар асуугаад авчих ерөөсө болцоогүй юм байхгүй. За олон залуусыг араасаа дагуул шудраг байна гэдэг ямар үн цэнтэй нүдтэй байдгийг харуулаарай. G-Time гэдэг сүлжээний гэсэн тодотголтой олон хүний мөнгийг тэр битүүмжлэлээ гэсэн одоо тараагаад өгөөч ээ. Дуурсан хүн болгоныг 20 цагтад байсан одоо мөнгийг нөгөөч ээ. Хууль хүчнийхээ гэдэг. За өнөөдөр энэ G-Time-ыг очиж сургуулж асуусан. Цагдаагийн байгууллагууд хэрэг бүрдүүлэлтээ хийгээд прокурорын байгууллага шилжүүлсэн юм байна. Прокурорын байгууллага нь за одоо энэ хэргийг хинэн шалгах мөрдөх юм үйл ажиллагаа явагдаж байгаа учраас ямар нэгэн мэдээлэл өгөхгүй гэсэн. Тэгэд одоо эрх бүхий байгууллагууд нь тийм юм хэлэхгүй, болохгүй, бүтэхгүй, мэдэхгүй, хэлэхгүй гэсэн байхад бол бид нар хаанасаа ч тэр мэдээллийг олж авч чадахгүй л байна. Тэр нэг ийм ноцтой асуудал байна. Пүүж яг нэг сүүлийн үед энэ хууль хяналтын байгууллага, энэ мэрэгжлийн байгууллагуудаас гаргаж байгаа шийдвэр захирамжууд дандаа нэг ийм массын сэтгэл зүйд таалагдах гэсэн ийм хандлагатай болчихлоо шүү дээ. Ерөөсөө нөгөө нэг хууль журам болвол сонирн биш юм байна. Яаж олон нийтэд таалагдах шийдвэр гаргах уу гэдэг чинь өөрөө их тийм чухал болоо явчихлаа шүү дээ. Тэгэхээр одоо бүгд тийм биш байх. Бүгд тийм биш байх. Яг тэгэхээр би сая одоо чи санаж нь 2015 онд цагдаагаа аллаа гэл энэ нэг тэрэлжид амарч явжсэн залуучууд бие биенийхээ амьд хүрлээ гэл маш ноцтой хэрэг болж байсан шүү дээ. Эн чинь ингээл яг анхан шатны шүүхээс чанга тэглэмтэй хорхоо ингээд 25 жил гээл ингэж яваал дав заалдаал ингэж явсараад өнөөдөр улсын дээд шүүхтэр жирийн тэглэмтэй хорхоо ингээд 9 жил гэдэг шийдвэр гарч ин л. За одоо нөгөө хүн бол мэдээж ингэ 2 жил гаруй хугацааг нь өнгөрөөцсөн байж байна. За нэг 7 жил байна гэж бодоход чинь нөгөөтхнөөс чинь тэр 7 жилээс чи яах вөхөр юу яаш жирийн дэглэмтэй хорхоо ангир ороод ирэхэр чинь өршөөлийн хуулинд хамрагдаад бас одоо тодорхой хугацаанд хөнгөлөгдөн тийм. Ингээд энэ мэтийн нөхцөл байдлууд бас энэ олон нийтийн сэтгэлгээнд их тийм ноцтой хүрдэг юм л да. За ингээд мэдээллүүдээ үзүүлчихье. Болж гинэ үү?
намайг яг бол энэ дэлгэцийг л барих хэрэгтэй. Би гарах ерөөсөө ямар ч шаардлага алга. Цоошин баярлал поз олоо явуулсан. Энэ ч тоо өмнө нь туршигдж байгаагүй шин төрлийн байрлал гарч ирлээ. За харагдах нь. За. Шогогукан хэвлэлийн газар Көгшүүцаан Батбаяраар дамжуулан монголчуудаас уучлалт гуйжээ гэдэг мэдээлэл Icon цэгийн сайт дээр байж байна. За энэ бол Көгшүүцаан Батбаяр өөрийнхөө албан ёсны цахим хаяг дээр бичсэн миний бие эзэн бог Чингис хааныг маань боовн толгойд хэмээн доромжилсан Японы Корокоро сэтгүүлийг эрхлэн гаргадаг Шогогукан хэвлэлийн газрын эзэнтэй уцаар холбогдож энэ асуудалд эмнэлэглэж байгаагаа хэллээ. Мөн энэ асуудлыг залруулж нийт Монгол туурхтнаас уучлалт гуйх ёстойг албан ёсоор илэрхийлв. Үүний хариуд Японы Шогогукан хэвлэлийн газрын эзэн надаар дамжуулаад нийт Монгол туурхтнаас уучлалт гуйж байгаагаа хэлж сэтгүүлийн бүх дугаарыг устган дахин ийм нүгэл үлдэхгүй гэдгээ амлалаа гэсэн байна. За энэ асуудал бол ингээд ер нь бол одоо намжихад байна. Тэгэхдээ цаашдаа бид нар юу бодмоор байна гэдэг нь харагдаж байна. Энэ их эзэн бог Чингис хааныхаа түүхийг мэдчихмээр байна шүү дээ бид нар. Үнэн түүхийг мэдчихмээр байна шүү дээ. Бид өөрсдийнхөө ямыг өмчлөж хамгаалж чадахгүй болохоор дэлхийг хүснээрээ доромжилж байгаа. Бид өөрсдөө мэддэггүй юм чинь гэдэг ийм хандлагаас газар авчиж байгаа. За зүгээр шуурхайхан мэдээллүүдэд үзүүлээд суухгүй энэ чинь эвгүй фоз биш үү те. Icon цэгийн сайт цогцлмаа сайдын ярилцлага. Удахгүй ихтэй сургуулийг тоог цөөлнө, нэгтгэх ажлыг эхлүүлнэ. Энэ бол ч маш зөв зүйтэй санаачлага байхгүй. Одоо 3 сая иргэнд 90 гаруй одоо 100 гаруй ихтэй сургууль байна. Нөгөө сургуулийг төгсөж байгаа нэг баахан дээд боловсролтой төгсөгчд гараад идэг чанар гэдэг асуудал нь унтсан. Ижил чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа. Одоо жишээ нь гэх юм бол юу гэдэг үйл ажиллагааны төстэй сургуулиуд нэгдчихэд ядаж ихний ээлжин төрийн мэдлийн сургуулиуд нэгдчихэд эн чинь маш олон талын ач холбогдол гарч ирж байна. Нэгдүгээрт нь санхүүгийн том хэмнэлт үүсэж байна. Хоёрдугаарт нөгөө тухайн сургуулийн ирээдүйн чансаа гэдэг юм өсөж байна. Гуравдугаарт нь материаллык бааз сурах орчин нөхцөл нь чанарж явж байна. Хоёр сургууль жижигхэн нэг лабораторитой байж байгаараа нийлээд нэгдсэн нэг том лабораторитой болчих юм бол жишээ нь ямар хөө ач холбогдолтой байх уу гэд асуудлыг ярихаар бас их тийм гарц гаргалгаанууд харагдаж байна. За энэ бол их дэмжигдэх санаачлах байх гэж бодож байгаа. Ер нь нэг утгагүй нэг дээд боловсролоор бизнес хийдэг нэг ийм сонин ийм супермаркетийн тогтолцоотой болсон дээд боловсролын энэ салбар бол угаасаа нэг ийм танагдах цаг болсон л. Одоо эн чинь зүгээр л ер нь нэг хідэн малчтын хідэн төгрөгийг л зүгээр саагаад амьдарч идэг ийм ихтэй сургуулиуд зөндөө байна шүү дээ. Бүгдээрээ тийм шилд. За энэ дэр байна. Дээд боловсролын чанар хангалтгүй ичмээр дур зураг бий болсон. Монгол улсын хэмжээнд үйл ажиллагаа явуулж байгаа ихтэй сургуулиудын чанар стандартад анхаарал хандуулах цаг болсон гэдгийг онцолж байна. 3 сая хүнд 97 ихтэй сургууль байгаа нь маш харьцангуй үзүүлэлт юм аа. Тиймээс удахгүй ихтэй сургуулийн тоог цөөлж нэгтгэх ажлыг эхлүүлнэ. Сургалтын их сургуулиас судалгааны их сургууль болох үндэсний хөтөлбөрийг хэрэгжүүлж байгаа бөгөөд дээд боловсролын хөтөлбөрт шинжилгээний салбар болон дундын нээлттэй жишг лабораториудын нэгдсэн сүлжээ байгуулж их сургуулийн лабораторийн тоног төхөөрөмжөө болон инновацийн маркетингийн оновчтой менежментийг хэрэгжүүлнэ. Мөн ихтэй сургуулиудыг кампус хэлбэрээр хөгжүүлнэ гэсэн. Ингээд болоо байхгүй юу? 97 их сургуулийг нэгтгэхэд нэг 50 ер нь Монголд бараг 50 сургууль жахтана. За болий 50 байхад л одоо жишээ нь маш том асуудлуудыг шийдэж болж байгаа. Тэгээ энэ мэдээллийг үзэгч та бүхэн бас энэ Icon цэгийн сайт руу ороод харах юм бол 2018-аас 19 оны хичээлийн жилд хийгдэх ажлууд нэгтэл байна л 127 цэцэрлэг 97 сургууль 4 цогцлбор ашиглалтанд оруулагдсан. За энэ бол одоо сайдаа үнэхээр бүтэхгүй байна. Одоо та битээр санал байгаад ч санаачлаг байгаад ч энэ бол төр дэмжигдэж төсөв баталж өгнө гэдэг бол чанга. Одоо ихтэй сургуулиудын тоог цонгох цэцэрлэгийн хоолны мөнгөний тодорхой хувийг эцэгхээс гаргуулна гэж. Эцэгчүүд гаргая л гэж байгаа шүү дээ. Нөгөө тогтолцоог нь бий болгоод өгчхөө. Бид гаргая л гэж байгаа. Эцэгчүүд бол ерөөс тэр их юм байхгүй. Хүүхдээс өдөр идэх нэг 1000 төгрөгийн зардалт бол гар татах эцэг байхгүй байхгүй. Тэгэл гэж байгаа шүү дээ. Үлмэн зүлмэн хүүхдээ өдөр эдсэн юм шиг идээгүй юм шиг ингэж амьдруулж яхаар нийгэмсэн бас нэг өдрийнх нь одоо нормд 1000 төгрөг нэмээд өгчөхөд бол татлах юм байна. Ингээд энэ дээр үдийн цаг, үдийн хоол болгоно, орон нутгийн сургуулийн нэгдсэн халаалтын системд холбоно гэдэг олон санаачлагууд байна лээ. За надад таалагдаад байгаа нь болохоор энэ ихтэй сургуулиудыг нэгтгэх ажил чинь бол маш зүв зүйтэй байхаа. Энийгээ гой зориг гаргаад хийж хэрэгжүүлээрэй гэдэг талаас нь дамхандаа дэмжиж байгаа шүү. За нийслэл рүү түүхийн нүүрс оруулахгүй байх тогтоол гарлаа. Мэдээ цэгмэн онцлоо. Маш удаан хугацаанд яригдчихсэн юм дөө 2019 оны 5 дугаар сарын 15-наас эхлээд албан ёсоор нийслэл Улаанбаатар руу түүхийн нүүрс орохгүй байх ийм засгийн газрын тогтоол гарлаа. За энэ шийдвэр бол одоо юу гэдгийг гарах амархан. Хэрэгжүүлнэ гэж нэг хэцүү асуудал байна. Иннээс өмнө
түүхийн нүүрс хот руу орж ирэх шаардлагагүй болох нөхцөл бололцоо орчин бүрдүүлнэ гэж нэг том асуудал байна. Эхлээд эн чинь үнэхээр одоо түүхийн нүүрсний хэрэггүй болсон байх ёстой. Улаанбаатар хотод. Түүхийн нүүрс хэрэглэгдэх шаардлагагүй болсон байхад нь иргэн аж ахуйн нэгж байгууллагууд түүхийн нүүрс тээвэрлж оруулж ирэх гээд байдаг бол энэ дэр чинь бас нэг өөр асуудал яригдэн штэ. Яагаад би энийг онцгойлон дахин гаргаж ирээд ингээд өдөр тутам яриад идэв гэхээр ерөөсөө жоохон дулаараад бидний энэ нэг сэтгэлгээний хандлага нөхгүй. Шууд автоматар мартдаг. Жоохон дулаарлаа хаврын өөр орлоо одоо нөгөө цэвэрлэх байгууламж ярьдаг, өмхий ярьдаг, ингээд шар усны үер ярьдаг, ингээд нөгөө утаага энэ өвлийн одоо тэр хөлдөөсөнд нь мартаад өнгөрөөдөг. Учираас энийг бол нэг л хатуутай ярих хэрэгтэй байх гээд дурдж байгаа юм. За нэр бүхий улс төрчдийг авилгатаа тэмцэх газар шалгуулах ёстой гэд энэ дахиад нөгөө урааны асуудал бас иртэл. Нөгөө дорногоо. Манай энэ өдөр мэдээллийн хөтөлбөрөөр дэлгэрэнгүй орох юм. 19 цаг 30 минутын мэдээллийн хөтөлбөрөөр манай сэтгүүлч сурвалжлаад ирсэн байна лээ. Ер нь яаж юм гэсэн чинь энэ нэгдсэн Монгол хөдөлгөөний тэргүүн мөнх баяр Улсын хурлын нэр бүхий гишүүд казино тоглож исэн энэ мөнгө хаанаас гарваа гэдгийг шалгах хэрэгтэй. Ер нь их хурлын гишүүдийг зүү зөксгүй зарцуулж байгаа энэ санхүүгийн зардал задаргаанд нь хяналт хийх хэрэгтэй. Энэ говьд үүсэж байгаа нөхцөл байдлын цаана энэ олон айл амьтны амьдрал хуг түвэж байгаа энэ асуудлын цаана авилга хийх хуулийн ийм зүйл байж болцсохгүй гэдэг үүднээс хууль хяналтын байгууллага бас хүч хийж шалгамаар байна гэдэг ийм санаачлал гарч ирж байна. Яагаад дорногов, яагаад кож гов, яагаад энэ олон жил урааны асуудал яригдж хахад нэг ч удаа хуулийн байгууллага анхаарал хандуулдаг юм бэ гэдэг асуудал өөрөө авилгын ийм одоо юу гэдэг хүлээстэй байдгийн биш үү гэдэг ийм зүйлийг бас ярьж байна лээ. За гэтэл чин энэ 뉴с юм энэ дэр байгаа. За энэ их гоё фото сурвалжлага би бас нийтэд үзүүлэх гэсэн. За саяхан Ховд аймагт 24-өөс 25-ны өдрүүдэд те мөнгөлөг шагшуурга гэдэг юм мөсний баяр болоод ирсэн. Манай мэдээллийн хөтөлбөрөөр гарч ирсэн л та. Гэхдээ зүгээр баярлах цэнгэх гэдэг чинь нэг өөр агуулга байгаа юм. Энэ яасан гэхээр Борцгор хотон гэдэг энэ юусоо дэлхийд товччихсан төрөл зүйлийн шүү. Ганцхан хар уснуурын дэрж өндгөлдөг. Энэ жилийн энэ мөнгөлөг шагшуурга гэдэг энэ цас мөсний баярын зохион байгуулагдсан арга хэмжээ ач холбогдол агуулга нь эндээс олсон орлого санхүүжилт нь бүгд энэ Борцгор хотон гэдэг энэ шуугаа хамгаалж энэ шуугийнхаа ач холбогдлыг нийтэд нийгэмд сурталчлах гэсэн ийм том үүрэг байсан. Яагаад энэ асуудлыг ярьж ирэхээр энэ хотон шуугны чинь хошуугаар хусуур хийдэг болсон байхгүй юу? Одоо хизэнээсээ юм итгэхгүй. Намайг хүүхд байхад тэгдэг байсан. Зарим нь бүр ингээд нөгөө хотонгийн чинь дээд ингээд толгой молгойг нь оруулчихсан. Тэр шиг хуртгушуутай амтналт. Одоо маам маань байхдаа ярьдаг л байсан. Надад болохоор ботон юу өгчихсэн ингээд нөгөө далайн хэрэг рүү түрэгдсэн хотон шувууг ингээд амын ангаалгаад үзэхэд ингээд хоёр загс ингээд одоо нугарахгүйгээр ингээд цуваагаараа багтсан байдаг тэр нөгөө юун дотор хушуунтар. Тэгэхээр тийм л урт хушуутай амтан байж л дээ. За одоо бол бас олон төрөл зүйлийн хотон шувуу байна гинэ. Эдгээрээс бол зөвхөн энэ яг тэр урт хушуутай энэ ховрдчихсан хотон шувуу ганцхан хар ус нуурын дэрж өндгөлдөг юм байна. Тэгээ энэ ач холбогдол агуулгаараа бол их сайхан одоо ерөөсөө нэг ийм юмны чинь цаана бас нийгэмд үзүүлэх өрнөлөө гэдэг юм байхаар их гоё байдаг юм байна. За тэгээд энийг нь бас мэдээ цэг юм гээд мэдээллийн сайт фото сурвалжлагаар нийтэд хүргэсэн байна лээ. Ийм гоё үйл ажиллагаа зохион байгуулсан бас Ховд нутгийнхаа зон олонд бас баярлалаа гэдгээ хэлэх хэрэгтэй байх. Их сайхан болсон байна лээ. Тэмээ оролдаангүй чи бүр бүхэл төрлийн арга хэмжээ өвлийн наадам л болсон байлээ шүү дээ ер нь. Улсын баяр наадам 100 болдог одоо цол өгдөг бол энэ цол олохгүй өвлийн наадам болсон байлээ. Ингэж харагдах нь. Өөр та харагдах гэж өөрөөсөө арга алгаа ярьждаг. Ийм харагдаж байгаа юм. Тийм шүү дээ. Хөөх. Чи тэгээ түрүүнээс хойш хилдэг юм уу? Чиний компьютер дээр цас орсон юм шиг л харагдав. Харин тийм биш дээ. За. За иймэрхүү мэдээлэлүүд байгаа. За сэтгэлдүүдээ зөрчлээд яагаад вэ? Одоо би үндсэн сэдвээр орох. Энд нэг хүн бас зөв нэг зөвлөгөө өгч юм. Control FN-ээр дараад үзээч л гэж. Хамгийн дээдлийн тэр FN гэдэг. За би сэтгэл уншчээ. За тэгээ. Тэр хамгийн дээдлийн жижиг товчнуудыг чинь наа тавьд байгаа FN гэсэн. FN үү? Тэг F12-ыг хаажууд. За. Метромол худалдааны төвний эзэмшлийн явган зорчигчийн зам талбай булан авч зогсоол болгож үйлчлүүлэгчдээ татах авч зогсоол байдаг юм а. Тэр газар бүр өөрийн эзэмшлийн болгоод нийслэлийн авч замын хөгжлийн газрын даргатай гэрээ байгуулан төлбөртэй зогсоол болгон иргэдээс мөнгө хурааж лөөгөр хийж байна. Энэ төлбөртэй зогсоолыг цуслах шаардлагатай байна л гэсэн байна. За сая ямар сайтад даатгалаар фитнес хөнгөлөн гэд гарцсан байсан бэ гэж байна шүү. За саяных чинь мэдээ цэг юм дээр байлаа. За нэг компьютероо солио ямби юм оролдоо цаг алдаад байх юм аа л гэж байна. Солино. Тэгээ баян болж байгаа солино шүү дээ гэж одоохондоо. Банкныхаа даснаас мөнгө алдсан ямар ч арга хэмжээ авахгүй тагжиг байна л гэсэн байна. Энэ ихтэй компьютерд байхгүй энэ нэг холболтын асуудал гарчаад байгаа байхгүй.
Цогцлмоо сайдын санаачлага зөв байна. Аймаг орон нутаг руу шилжүүлэх хэрэгтэй дэмжиж байна гэсэн байна. За даатгалаар үнэгүй фитнес явуулах нь хуулинд батлагдсан юм уу л гэж байна. Энд чинь хууль гаргаад авах шаардлагагүй журмаараа зохицуулах. Журмаар зохицуулж байгаа. Гэхдээ эх 2019 оны 1-р сарын 1-ээс бүх фитнес клубуудад эрүүл мэндийн даатгалаар үн төлбөргүй үйлчлүүлэх юм боломж бүрдчихэж байгаа шүү дээ. Тэрийг битээр ярьж бас. Өнөөдөр болохоор зөвхөн төрийн бас байгууллагууд хоорондоо ойлголцоод л ямарваа нэгэн засаг их хурлгүйгээр нийслэлийн засаг даргын одоо хэрэгжүүлэгч агентлаг энэ бодибилдинг фитнесийн чиглэлийн холбоотуудын төлөөлөлт төрийн бас байгууллагатай гар барилцаал за ингээ эрүүл мэндийн даатгал төлж байгаа иргэдийга энэ гол гэсэн том фитнесүүдэд юу яач ёо. Үн төлбөргүй юу 50% хөнгөлтэй явуулчих гэл шийдээ явуулсан. Энд чинь ямар ч тийм хууль журмын шаардлагагүйгээр хийгдээ явчихж байгаа асуудал шүү дээ. Данснасаа мөнгө алдсан юм а тэгээ банкнд хэлэхээр банкнд тоохгүй цагдаад очихоор цагдаа хийж байгаа юм алга байна. Энийг яаж хийдэг вэ гэд. Энэ хүмүүс чи яагаад данснасаа мөнгө алдчихлаа гэсэн юм сэтгэлүүд нь их ирээд их юм. Энэ одоо ямар учир янцантай юм болоод байна. Саяхан манай найз хүртэл тэгжсэн. Энд чинь нөгөө хуучин бол нөгөө нэг Facebook хаяг маягийг авчаад ингэдэг байсан шүү дээ. Одоо болохоор зэрэг шууд зүгээр ингээд кармалц явж байгаа картнаас нь мөнгө гарчаад байгаа байхгүй юу? Хамгийн сүүлд бол олонний танил хүмүүсээс тэр жүжигчин сүрэлт байна шүү дээ. Зүгээр гэртээ гівтчихсэн чинь данснаас мөнгө гараа авчихсан. Оо болцсон. Яа за болцсон. Одоо сууж авнаа. За танаа инженерүүд жоохон муу ажиллаад байна уу таа л гэсэн юм. Сайн ажиллаж байна шүү дээ. Сайн ажиллаж байгаа. Манайх чи өдөр болгон орой болгон гардаг учраас энэ зэргийн байлгүй дээ. Ганц хоёр нэг холболт салдаг асуудал байдаг байх. За цагдаа прокурор битүүмжилсэн G тайминг их ядарсан ард түмний мөнгийг хизээ өгөх вэ? Дамжуулж өгөөч л гэсэн байна. Игтэй сургуулийн төвч ялгаагүй чанар бол 0 шүү дээ л гэж байна. За сайн уу хоёр дүү минь ээ. Хүүгээ Америк уулгасан юм а. Ажлын байрны саналыг хаанаас авах юм бэ? Америк руу гэсэн байна. Цүнхвэр чурган даргын албан тушаалд очиод нийтийн төлөө биш, нэгнийхээ төлөө, хойч үеийн төлөө биш, хоног өдрийн төлөө ажиллаж байгаа нөхдүүд доктортой хөгжиж ярихаар бүр нэг зохиод авчмаар аимсаа талаа шижихмээр санагдах юм аа л гэж байна. За нөгөө цагдаагийн газар тусламжаар өчнөө л олон сүүлийн үеийн Ильянтер акцентууд өглөө гэж мэдээгээр өгөөдсөн. Гэтэл дуудлага өгөхөөр цагийн дараа ирэх юм аа. Нөгөө тусламжаар өгсөн олон машинуудыг цагдаагийн дарга нар наагтлаад хувьдаа аваад шамшигдуулаад байдаг юм уу? Хаашаа юм бэ? Гадны улс орнуудад хороо болгонд доод тал нь хоёр эргүүлийн машин байнга зогсож байдаг штэ л гэж байна. Нөө асемэр өгсөн баахан зөв талдаа өрүүлтээ плюсүүд яасан. Цагдаа төгсөн штэ. Харин цагдаа төгс бүгднийг полицейгээ бичсэн мэс. Тийм тэгээд нөгөө юу мүндэ яатсан юм болов? Нөөц мөцөндөө хадгалчихдаг юм болов? За хэд хэдэн мэдээллийг бас дуулах хэрэгтэй. Нэгдүгээрт нь GoGo-ийн сайтаас өнөөдөр одны анхаарлын төвд орчод байгаа Эрдэнэтийн 51% холбоотой асуудлыг ярив. За 49% болвол хэрүүлтэйч вэ, уруултаач вэ манадаа л байгаа юм. Би яагаад ингэж хэлж ийм хэрэг одоо юу гэдэг юм бид энийг бол дотооддоо шийдчих боломжтой болцсон. За Оросын талаас авсан хүмүүс байж гин. За энэ дээр нь зарга усгсан засаг төр байж гин. За эндээс нь гарч байгаа шийдвэр байж гин. Өнөөдөр цэцээс хүртэл шийдвэр гарлаа гэдэг мэдээллийг манай пүүжэд урьдчихсан. Надад сонирхолтой байгаа, надад одоо ач холбогдолтой санагдаж байгаа нь 51% байхгүй юу? Бидний үндсэн эзэмшлийн өөрийн хувь. Энэ өмнөд Африкийн стандарт банкнд очлоо. Одоо яаж ирэх гэсэн чинь нийгэмд хүрж байгаа мэдээлэл нь энд 49% дээр нэг л их мундаг их орончид гарч ирэл нүдэлцээд байдаг 51% дээр хинж байдаг. Хаа нэгэн хүн амтныг баг ингээд татчихээ санцуу тохооноос нь татчихээс үгүй энэ 51%-ийн үр төлбөрийг яах юм бэ гэхээр хинэгчгүй зогсож байгаад Эрдэнэт төрөө 200 гаруй тэрбумын ашигтай 150 сая долларын ашигтай ажиллаж байгаа шүү дээ. 51 сая долларын өрийг өгчөд юу хүн байх вэ гэдэг байдлаар явна. Хэнийг хамгаалсан ямар бүлэглэлийн хүмүүс юу ярьж яваан бэ гэдэгтээ би Монголын ард түмнийг танилцах хэрэгтэй гэж бодож байгаа. Хинхэн байсан. Эрдэнэт төлбөрийг барьцаан тавихад хинхэн ямар албан тушаал ашиж байсан. GoGo цэгийн сайт дээр байж байгаа. Тухайн үед хинхэн ямар албан тушаалтай вэ? Улсын хурлын дараагаар дамжны дэмбэрэл гэж ажиллаж байсан. Монгол улсын ерөнхийлөгчөөр энэ хүн ажиллаж байсан. Захиагийн хэлбэгд орж. Энэ хүний оролцоогүй холбогдоогүй юм байхгүй боллоо шүү тамина. Яг нэг хэсэг энэ хүн шиг шодрох хүн байсангүй. Иннээс босоод ерөнхийлөгч нар шиг муу мухай хүн байгаагүй. Яг энэ хүнийг төрийн дэргүүнээр ажиллаж байгаа хугацаанд. Буусныхан дараа мянган балах гарч ирж штэ. Ерөнхий сайдаар нэг алдартаас сүү батуулд. Баяраас албан тушаал аваад. Танилцаа. Эрдэнэт төлбөрийн гүйцэтгэх захирлаар нөгөө ган зөрг. За энэ хүнийг бол харин хуулийн хяналтын байгууллага ялдагдагчаар татаад дуудаж байгаа юм шиг байна лээ. Авилгатаа тэмцэх газар тэр мэдээлэл өгсөн. Төрийн өмчийн хорооны дараагаар сугар ажиллажсэн. 6-аас 12 онд төрийн өмчийн хорооны дараагаар ажиллаж байсан өдгөө үндсэн хуулийн цэцэн гişүү.
Ийм л хүмүүс байна шүү дээ. За эндээс бол мэдээж хэрэг Justin Батгүй гэдэг хүний зураг хүрэг алга. За энэ бол нийтэд зарлагдах тийм шаардлагатай юм биш бүгдээрээ мэдж байгаа учраас. Энэ л байна шүү дээ. Энэ л байна шүү дээ. Ерөөсөө. Хаанаас юу хайх юм бид нар одоо ийм байхад. Ойлгомжтой тодорхой л байж шүү дээ. Тэгээд одоо юу гэдэг гэхээр зэрэг Эрдэнэ төлөвлөрийн орлогоос нь энэ үрийг төлөх ёстой. Татвар төлөгчд төлөх ёстой. Энэ байгууллагын уурхач төлөх ёстой болсон явж байгаа юм. Бид уг нь илүүтэй энэ 51%-ийг л ярьж явах хэрэгтэй байхгүй юу? Үнэхээр энэ төрлийн түвшинд их оронч болцсон юм бол үнэхээр л одоо Эрдэнэ төлөвлөрөн минь гэдэг ийм сэтгэл зүрхтэй юм бол Монголыг тижээж байгаа ганц сайлын үнэ минь гэдэг чинхүү одоо хүсэлтэд энд шахаа хийх гэсэн, эндээс ашиг хүртэх гэсэн, эндээс нуглаа авах гэсэн хүсэлгүй юм болвол энийг л ярмаар байна шүү дээ. Яагаад Эрдэнэтийн 49% дээр өстой боож хүнгээ алдаж исэн одоо жишээ нь хууль зүйн сайд таг болчихоо. 51% дээр яагаад таны байр суурь сонсогдохгүй вэ? Гээд ингэхээр зэрэг л одоо ганц их оронч гişүүнээ намнах гад билгээл ингэдэг л ийм юм руу явчихсан. Тэг ямар гээ чи юм сэтгэл гэж төлөвшсөн юм мэдэхгүй. Энд ийм нэг сонир мэдээл гараад ирлээ политикмен дээр. Сэрж мэддэг охины ар гэрийнхнийг шалгаж эхэлсэн гэж. Дорногов аймгийн замын үд суманд 8 настай сэрж мэддэг охин сургаггүй алгуулад 5 сар гаруй хугацаа өнгөрч байгаа. Энэ хугацаанд охиныг 90 хайх ажиллагааг цагдаа нар үргэлжлүүлсээр байгаа. Их сурвалжийн мэдээснээр охины ар гэрийнхнийг шалгаж эхэлсэн гэж байна. Хэрэг толбогдуулан нийслэлийн цагдаагийн газрын мөрдөн шалгах хүнд гэмт хэрэгтэй тэмцэх албаны алба агч нар нэмэлт бүрэлдэхүүнээр Дорногов аймагт ажиллаж байна гэсэн ийм мэдээлэл гарч байна. Түр арай л гүйлгүй. Даан чаанастаа л гэдэг л одоо гордлого байна. Гэхдээ одоо хуулийн байгууллага хэлнэ л. За одоо бол ямар ч байсан ар гэрийнхнийг нь шалгаж ийн гэх нь үндэслэл байгаа болол энэ шалгалт эхэлж байгаа. Шалтгаан байгаа болол энэ чинь хот дүүргээс ийм өргөдгсөн бүрэлдэхүүн очиж байгаа. Дараа нь энэ бас полит дээр гарсан. Тэнмэл иргэний амьд нь хүрчээд хэргийн газраас сугтаасан. Энэ бол үнэн хүн чанараа өстө хүлийн чигчээ уруундаа хийцэн баг явах байхгүй. Одоо тэнмэл хүн орон гэргүй хүн гэдэг энэ хүн биш болж байгаа юм. Ийм бүдүүдэг зүгээр ингээд алчаа цугтчихдаг гинэ. Одоо би нэг л юм хэлээд байгаа. Цагдаа хууль хяналтын байгууллага идрүүлэхгүй барихгүй хэрэг гэдэг юм байхгүй болсон шүү. Ялангуяа Улаанбаатар хот бол 360 градус бүх 408 зохистой 24 цагийн нүдтэй болсон. Улаанбаатар хотын чи одоогоор хөдөлгөөнтэй хідэн камер хянаж гэдэг үлээ үз. Энийг бол жил болгон шинжилээд ингээд өргөдгөөд яваад байгаа. Хүчин чадлын сайжруулад. Одоо Улаанбаатар хотын камер 360 градус эргэдэг болсон. Тэр битгий юм худрахгүй байл да. Эн чинь баг хүний амь аварчихч байсан юм билүү? Та бас одоо юу гэдэг тэр хуулийн өмнө хүлээх үүрэг хариуцлага чинь хөнгөнч буух байсан юм билүү гэдэг ийм талаасаа бас бодож ойлгож байгаа ч гэдэг үүднээс нь энэ мэдээллийг дуулгаж байгаа. За Times Man дээр нэг юм энэ нэг сарсан баг баха үүр авна гэдэг нэг юм явуулаа. Энэ монголчууд бидний ерөөсөө энэ тархиа угаалгах ш дуусахгүй. Одоо эн чи яа 50 сая төгрөг гүрсэх гэж. Сарсан баг баха үүр гинэ. За ингээ бие биенээс асуу. Сайн уу сарсан баг баха үүр хаанаас авах вэ гэж. Сарсан баг баха үүр байгаа шүү. Зар нь үн ярилцсан. Дугаараа гэр. Ингээл явж. Энд дээр бичсэн байна л. 50 сая хүрлээ гэд. Нэг сарсан баг баха үүр үү? Нэг ширхэг сарсан баг баха үүр 50 сая хүрч. Энийг одоо асуу тодруулах хэрэгтэй. Юунд хэрэгэлд яад юм? Гэхдээ харин одоо бас нэг хар домын энэ ээж шүү дээ. Харин одоо сарсан баг баха үүр 50 сая төгрөгийн үнд хүрч мэдээлэл өгч үүрийг нь зааж өгсөн хүнд 2 сая төгрөгийн шагнал амлсан мэдээллүүд шуурч эхэллээ. Зөвхөн энд сарсан баг баха үүр байлээ шүү тэр хаадан дээр гэж зааж өгөхөд 2 сая. Нөгөө нэг энэ юу байхгүй нөгөө нэг хэсэг нэг юм гантел мантел нэг хоёдлын машин нэг хүрэгчний мөнгө уусмас гэх нэг солиорлоо шүү дээ. Одоо тэр намжсан л. Ямар ч гантелэн дотор тийм байгаагүй шүү дээ. Яахаараа хинт ашигтай болоод нийгэмд ийм маст нэг ийм мессеж тараачдгийг. Энэ дэр бол өстой цагдаа хуулийн хяналтын байгууллагаас тодруулга авмаар юм бэл. Ямар ач холбогдолтой. За миний мэдхээр энэ дэр бол одоо тайлбар юмсан байгаа. Сарсан баг баха гэдэг амтан чи өөрөө яад гэхээр шүний амтан баггүй. Яг шарч уул шиг. Сарсан баг баха өдөр гардаггүй. Идэж тижээлээ шүн агнж намдаг. Хоногто 2000-аас 3000 ширхэг шумуул барьж иддэг. Шөнөөр нисдэг одоо жишээ нь шумуулыг гэхэд. Тэгээд одоо мэрэг цагаан ирвэхэ гэдэг энэ юу гэдэг байгаль экологид хортоо нөлөө үзүүлдэг шавжийг ганц одоо тэнцвэрийг хадгалж барьж идэг амтан энэ. Одоо тэгсэн энэгээр бодвол одоо нэг тийм хардомын юмд хэрэгэлдэг гин. Иймэрхүү юмд бити автаа найзуудаа энэ бол шал үндэслэгүй юм аа. Ингиж байгаль эх орноо ингиж газар нутгаа ухаж сүндийчж одоо магадгүй чи хятадын захиалагч байж болно шүү дээ.
гадныхны нөлөөлөлд автсан ийм битгий хий. Яг одоо тэгээ 50 сая төгрөгөөр үүрээ зардсан 50 сая төгрөгөөр худалдаад авсан иргэн байна уу гэхээр байхгүй. Зүгээр нийгмийг шууруулцдаг 50 саяар сарсан баг байхаа үүр аав. Тэгээд энэ нэг юмыг бас өнөөдөр хэлчихье гэж бодсон юм. За, тэгжээдлийн нүхэн сэргээлтэд нутгийн иргэдийг нь оруулдаг бай гэдэг санаачлага 100-ны мэдээс өнө хөндөж бичлээ. Энэ одоо сүүлийн үед ерөөсөн уул уурхайн компаниудын ганц сулгаа хийдэг арга болсон. Яагаад энэ уул уурхайн салбарт үйл ажиллагаа явуулж байгаа компаниудын нүхэн сэргээлт гэдэг юмд нэрээ сүжиггүй байдаг юм бэ гэхээр нүхэн сэргээлт нэрээр давтан ухдаг учраас сүжиггүй болсон байхгүй. Одоо энэ дээр бол бүгдийг бичсэн бэл. Байгаль орчин аялал жуулчдын яамнаас гаргасан мэдээгээр 2012 онд байгаль орчны нүхэн сэргээлт улсын хэмжээгээр 22.4% байсан. Энэ бол хариуцах эзэнтэй газруудын судалгаа. Нэг үгээр компаниудын лицензтэй талбай 11 онд гэхэд ашигт нутмал хайгуул олборлолтод 20,401.3 гектар талбай өртснөөс 4,630.3 га талбайд техникийн за ийм талбайд биологийн нэхэн сэргээлт хийж байсан. Яг үнийг тэгэд нүхэн сэргээлт хийдэг нэг ганц нэгэн компани байдаг. Бус нь нөгөө компанид нь хууль нь ингэж заасан юм байна. Олборлолтоо явуулсан бол олборлсон газараа танай компани өөрөө л нүхэн сэргээн гिचсэн юм байна. Тэгээ энэ хуулинд нь иргэн ордгүй юм байна. Нөгөө нутаг нугын одоо малчин тариаланчид нь оролцдоггүй юм байна. Оролцуулдаггүй юм байна. Яа гэхээр хашаад авчдаг. Гэхдээ таанах ухаад байж дэггүй манайх нүхэн сэргээж байна. Гээ сууж яадаг асуудалт ч юм бас иргэдийг таттай оролцуулдаг болъё гэдэг ийм санаачлага гарч ирлээ. За шуурхай мэдээлэлээр бүгд найрамдах хятад ард улсын зээлээр хэрэгжиж байгаа цахим эрүүл мэнд төслийн 19.2 сая долларын гинжин хэлхээгээд нэг юм бас нэг аалцны тоо гарч ирлээ. Энэ мэдээлэлээр бүр баримттай юм бэл. 2012 он бүгд найрамдах хятад ард улсын зээлээр 18 сая 950 мянган ам долларын үндсэндээ 19 сая доллар байгаа байхгүй. Захим эрүүл мэнд төслийг хэрэгжүүлэхээр Монгол Улсын засгийн газраас шийдвэрлсэний дагуу олон улсын тендерт бүгд найрамдах хятад ард улсын Huawei компани ялж ирсэн. Дотоод дэх нөөц бололцоогоо ашиглан хэрэгжүүлэх боломжтой энэ төсөлд дотоодын компаниудын оролцоог хязгаарлаж, гадаадын компанид давуу эрх олгосон төр засгийн алдагдaltaй бодлогоос тухайн үед үндэсний IT компаниуд эсэргүүцэж байсан бөгөөд үүний үр дүнд Монгол Улсын ерөнхий сайд Алт үеийн дэргэдэх мэдээллийн технологийн зөвлөлтийн 13 оны 4-р сарын 5-ны өдрийн хуралдааны шийдвэрийг үндэслээд Huawei компанитай 12 оны 8-р сарын 29-ны өдөр байгуулсан EH1 тоод гэрээнд цахим эрүүл мэнд төслийн 4 сая 160 мянган ам долларын програм хангамжийн бүрэлдэхүүн хэсгийг Монгол Улсад үйл ажиллагаа явуулж байгаа дотоодын компаниар гүйцэтгүүлэхээр заасан. За ингээд бант эхлэн дээ. Энийг бүр улс суурьтай судалгаатай яг ингээд бүр дэлгэцсэн мэдээллийн вебсайт дээр гараад ирсэн цуврал материал байгаа юм л. Би нэг бүр нэг яг сайхан өөр юм болгож явж хагаад энэ асуудлаар бол бүжээ ерөн сурвалж дах чиглэлээр нэвтрүүлэг бэлдмээр юм байл. Энэ юус ганцхан эзэнтэй байл шүү дээ. Хүрлбаатар гэнэ. Нэг гэн нөхөр. Бүх үеийн бүх эрүүл мэндийн байгууллагын удирдлагуудыг хатгацсан байж байгаа. Бүх энэ яг цахим хэлбэрээр хэрэгжиж байгаа. Эрүүл мэндийн салбарт цахим ямар л төсөл хэрэгжинэ үү? Яг л ганцхан эзэнтэй ингээд дамжиж явдаг. Энэ баримтуудыг дэлгэцсэн байна. Би маргаашийн дугаар дээр маш сайхан нухаж байгаад их дэлгэрэнгүй мэдээллийг хүргэнэ. 18 цаг 40 минут болсон байна хөө. Одоо би загнуулъя шүү. Сэтгэл зүйн шигдэхгүй болохоор. За энэ айкон дээр өнөөдөр ийм нэг мэдээлэл гарсан. Түрүүний нөгөө ярьсан шүү дээ. 49% холбоотой асуудлаар үндсэн хуулийн цэц шийдвэр гаргасан. Тэдний хувьд бол үндсэн хууль зөрчөөгүй гэж үзлээ гэсэн юм шийдвэр гаргасан юм байл. Тэгээ энэ доор энд байгаа бичлэг нь бол шууд үзэх гээд энэ өнөөдржингөө бүх процесс үйл явцууд нь лайв хэлбэрээр хүрсэн байлээ. Олон ч хүн энэ асуудлыг тойрж Facebook болон Twitterт өөрсдийнхөө байр суурийг илэрхийлсэн. Тэгээ би энэ ч зүгээр тодорхой мэдээллүүдийг л уншаад өгчөөлдөм. Тэгээ Эрдэнэ төлбөрийн талаар үндсэн хуулийн цэцгийн дунд суудлын хуралдааны шийдвэрийг цэцгийн гишүүн сугар танилцууллаа. Сонирхолтой драм болж байгаа юм. Эрдэнэтийн 51% асуудал дээр 49% нэр холбогдоод яваад байгаа. Ямар цаашаа 51 дээр холбогдсон хүн нь бол дэлхийн бүрэнх юм а тий. За үндсэн хуулийн цэц дээрх асуудлаар хилцэж Эрдэнэ төлбөр компани 49%-ийг төр өөртөө авах улсын хурлын 23 дугаар тогтоол нь үндсэн хууль зөрчөөгүй гэж үзлээ. Учир нь Монголын цэц корпорац 49% худалдаж явахдаа Монгол улсын хуулийг зөрчсөн тул өмчлөх эрх бүрдэх үндслэлгүй байна юм тайлбарлалаа. За улсын хурлыг төлөөж хуралдаанд оролцсон хувь зүйн байнгын орооны дараа гарднаас эд хуралдааны дараа үндсэн хуулийн цэц дунд суудлаараа хилцээд улсын хурлын тогтоолыг үндсэн хууль зөрчөөгүй гэсэн шийдвэр гаргаж байна гэснээс илүү дэлгэрэнгүй тайлбар өгсөнгүй. За мөн Эрдэнэ төлбөрийн 49% төрийн мэдэлд авсан тохиолдолд Монгол цэц корпорац Оросын холбооны төлсөн төлбөрийг төлж барагдуулах үүрэгтэй гэсэн байна. Энэ дүгнэлтийг дараагийн чуулганы хуралдаан эхэлсэн өдрөөс хойш 14 хоногийн дотор хилцэж хариу өргөлгийг улсын хурд болно. Улсын шийдвэрч яг ч бас эцэлсэн юм байхгүй юм шүү дээ. Улсын хурлын энэ цэцгийн дунд суудлын хуралдаан юм байна. За тэгээд улсын хурл одоо хаврын чуулганаа эхэлнэ.
14 хоногийн дотор энэ асуудал яригдах юм байна. Гэхдээ өнөөдөр энэ лайв хийжсэн, лайваар үзчихсэн хүмүүсийн дунд бол улсын хурл өөрөө улсын хурлыг төлөөлж ирсэн хууль зүйн байнгын орон гишүүн өөрөө хэлэх үггүй хариулт олдохгүй ингээд мухардсан штэ гэдэг ийм зүйлүүдийг хэлж илээ. Мэдээлэл дутуул байна л гэсэн үг байхгүй. Тийм мэдээлэл дутуу байна, мухардсан байна. Буруу очлол, тааруулаач. Тэгээд цаашаага яасан гэхэлэр зэрэг улс төржсөн байдал энд байгаа юм биш үү гэдэг ийм эргэлзээ бас үнслээ гэсэн юм юмуд яригдж илээ. Би одоо юу гэж хэлэх. За энд бол одоо би жишээ нь тэрний энэний зөв буруу гэдгийг шүүж ярмааргүй байдгийг. Байх ч яах вэ? Над тийм ирэхч байхгүй. Би мэдгэж байна. Гол асуудал юу гэхээр зэрэг яг энэ хурдаараа энэ 49% дээр ажиллаж байгаа хурдаараа Монголын төр хууль хяналтын байгууллага 51%-ийг ингээд золиослолцсон улсуудтай яг ажиллахгүй байгаа юм бэ гэдгийг л нэхэд идэх байхгүй би. Иж байна штэ Санжин баяр байна уу байна. Нөгөө ган зөрөг байна уу байна. Нөгөө сугарчин байна уу байна. Энд бүр байхдаа цэцгийн дүгнэлт уншаад байж байна. Бүгд л байна штэ. Ерөнхийлөгч элбэгд орж байна уу байна. Тэг би энийг л нэхэд идэх юм л. За араас суулх хүмүүс маань энэ шүү. Тэгээ бидний бяцхан хөр асууд маань 2017 оны 12 дугаар сарын 20-нд ихний алхас төрсэн хүү маань 19 хоногт одоо яаралтай хаалганд орж хавдрын аваад шинжилүүлэхэд 18 оны 2 дугаар сарын 5-нд эд эцсийн шинжилгээний хариу. За ийм урт нэртэй хөхөст өмнөгийн төрлийн хор тавтартай гэж онцлогдсон бөгөөд цаашдаа Монгол дэмжлэгдэх боломжгүй болсны улмаас яаралтай Бээжин хотын Cancer Hospital China's Academy гэдэг энэ хор тавдрын эмнэлэгт 200 мянган юан буюу 75 сая төгрөгийн өртөгтэй эмчилүүлэхээр болсон тул сайхан сэтгэлтэй ахын дүүс минь ээ. Та бүхэн миний хүү тусламжийн гараа сунгаж амьдрах нас бэлгэлээч. Сайн үл сүхэн дэлгэрэх болтугай холбоо барих хуцсны дугаар Аав Асилбек 86 тэгдрүү тэгнэг 71 ээж Аружан 88 тэгдрүү 26 27 гэсэн дугаарыг утаснуудтай банкны дансныхаа дугааруудыг бичээд ирүүлж энэ бол одоо сүүлийн үед бас их тийм олонний анхааралд ороод байгаа хүүхд байгаа. Уг нь эдгэрч тийм боломжтой байгаад идэг. За Монгол комментэр баг 2 3 удаа яригдж байна да. Ингээд дээрэс нь одоо ингээд манай тэр отгоо найз шиг юм уу ингээд асуудлыг заавал төрийн гар харахгүйгээр энэ төсөвт байгууллагуудын үйл ажиллагааг хүлээхгүйгээр шийдээд явхад хугацаа алдахгүйгээс гадна иргэд олон нийт бас нэг зөв зүйлд хүчээ илбэх юм бол хүчтэй гэдгээ харуулад маш сайхан юм юу гэдэг үрдүн үзэгдэж байгаа шийдвэрүүд бас юмнууд чихэнд дуулж байгаа учраас би гордоод энийг ярьж байгаа. Тэгэхдээ нэг зүйлийг анхаарах хэрэгтэй. Тэр хандуугууд байгаа иргэд чинь бялхалдсан баячууд биш шүү. Энэ бас л одоо өнөөдөр идэх хоолноос л илүүчилж өгж байгаа энгийн иргэд байдаг юм аа гэдгийг бас бодож ойлгоорой л гэж хэлэх гэсэн. За энэ манай үзээд миний сэтгэл юусоо өрөхгүй нэгэд өнөөдөр миний фэйсбүүкийн хаяг руу ингээд юмаа явуулсан юм. Энэ яасан гэхэлэр зэрэг цэцэрлэгтэй холбоотой асуудал юм байл л дээ. За энэ мөнгөө хийгээд хаан баг ингээ хүүхдийн дээр бичээрэй гэдэг ингээд за энэ ямар учиртай мөнгө ингээд нэхэд байгаа талаарх юмаа ингээд явуулсан байгаа. За энэ ч би уншиж өгье. Баян зүрт гүрүүгийн 122 дугаар цэцэрлэг арай дэндүү мөнгө нэх юмаа. Би хүүхдийнхээ цэцэрлэгт оруулах гэж өдөр шөнөжин хонон байран очрлож байгаад хүү бүртгүүлж оруулсан. За ангийн хүүхдүүд их 2 дугаар багш хүүхдүүдэд дийлэхгүй байна гэд гаднаас ээж багш гэж хүн авчирч ажилуулж байна. Тэр гаднаас авчирсан багшийн цалинг улсаас биш эцэг эхчүүдээс нь авч байна. 11-ээс 3 дугаар сар хүртэл цэцэрлэгийн хүүхэд их цөөхөн байдгийн байна. Бүхэл бүтэн 4-өөс 5 сар яваагүй хүүхэд тэр багш ээж багшийн цалинг өг гэд нэхэд байх юм аа. Өгөхгүй байгаар хүүхэд ад үзээд шоглоод байх юм аа. За тэгээд эцэг эхийн зөвлөлгээд бас мөнгө нэхэх юм. Ангийн засвар багшийн бэлэг гэдэл 9 сар цэцэрлэгт эхэллээ. 5 сарын 31 хүртэл цэцэрлэг таран тартад мөнгө нэхэстэй. Улсын цэцэрлэг тэр болгон мөнгөний боломжтой хүүхдүүд явахгүй л байхаа 1 2 дугаар удирдлын хичээлийн хэрэглэл ариун цэврийн хэрэглэл гэж бас авсан 7 хоног бүрийн баасан гарагт бид хүүхдүүдийнхээ цагаан хэрэглэл унтганы хувцсыг нь авч явж гэртээ угаадгаа зарим үед хүүхдээ орондоо шиг хамраасан цус гарах орондоо баах гэх мэт асуудал гэртээ авчиж угаадгаа би хүүхдүүдээс танах ямар үед нойтон сульфатыг хэрэгэлдэг вэ гэж асуусанд бид нар нойтон сульфатыг хэрэгэлдэггүй гэсэн ингэж аваад байдаг бокс аав нойтон сульфатыг яадаг юм болоо худлаа гэвэл багшийн ээж туслах багшийн мөнгө нэхэж байгаа фэйсбүүк постоос хийгээд харуулж болно шүү. Арай хитрхи юм а гэсэн юм зүйл явуулж байна. За энэ дэр 2 хүүдээ Монгол үг дээдсийнхээ уламжлалт ёс суртахуунаар орчин цагийн догшин ноён хутагт очирвтын дашвалбар зундын дорж нарынхаа сэтгэл зүйг уламжлуулан монголчуудынхаа муу муухайг сайн сайхан буруу зүрх зөв зүйтэй болгохын төлөө сэрээд синхруулах үйлсэд зам нь шулуун үйлс нь бүтэмжтэй Улаанбаатарынгүй гэрэлтэн цоглохыг хүсэн өрөө гэж баярлалаа. Алдарт ихчүүдийн төлөө төр төрөх хүүгийг уншиж уриалахыг хүслээ өвгөн ахнаа гэсэн байна утасны дугаараа бичиж. Олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдрийг угтаж төр төрөх үг. Алдарт ихчүүдийн эрхийг хамгаалах энхийн өргөө холбоо байгуулахдаа нэр хүндээ өсгөх мөнгө төгрөг цуглуулж амьдралаа баталгаажуулахаар зориуг юм а.
Энэ төрлийн бас байгууллага байгуулахад бүртгүүлсэн эхчүүд дээд тал нь 35,000 төгрөг, хандивлах бүх эхчүүдээс 5,000 төгрөгийн хандив авч дансныг санал тавигдаж байсан ч түүнийг зөвшөөрөөгүй болиулсан юм. Миний регистр энэхээ 36, тэг 5, 21, 14 нас өндөр боллоо. 36 оны хүн байх юм шүү дээ. Томилолт дууссаны дараа мөнгөний асуудлаар ясаа өндөлзүүлэхгүй шудраг ёсонд нийцнэ. Миний хувьд өөрийн хантайгаа 6 сайхан их хүүхдийн хайр хишгийг хүртсэн хүн тиймийн учир эхчүүдийн хайр инрэл гэрэл гэгээ тэр сайхан бүхнийг хүн бүхнээс илүү мэдэрч мэдсэн байхаа. Энэ л үндсэн дээр нийгмийнхээ тогтолцоо тэр дундаас бүгд найрамдах Монгол ард улсын гэж байх үеийн алдарт эхчүүд тэтгэвэр гэдэг аялгхан аястай хилмигдэлд толгой дараалан хамаарагдаж зарим нь том охиныхоо хамтаар нийгмийн идэвхтэй амьдралаас зайлуулагдаж гудамжинд гарцгааж тэтгэврийн хамгийн бага доод хэмжээгээр зөвхөн голоо зогоох төдийхнэр амьдрцгааж боломжийн үр хөвгтдээ тэднийхээ дэмжлэгэнд амьд мэдхэн нилээдэн цагаас өмнө ертөнцийн мөнгө хүсийг үзүүлцгээс нь нууц биш шүү дээ. Эрүүл амьд явах үндсэн хуулийн заалт бүдүүлгээр зөрчигдөж энэ эхчүүдийн эрүүл амьд явах баталгаа 100% алдагдан эрхэн зөрчигдсөн. Төрийн эрх барьж байгаа хоёр намынхан магнаг нь хагартал баярлуулж голыг нь хагартал гомдоогод хамтарсан засгийн газар нэг одонтой ихэд 3.5 сая төгрөг хоёрдугаар одонтой ихэд 3 сая төгрөг өгөх амлалтаа хэрэгжүүлэх сан шаардлага 6 удаа өргөн бариад ямар ч арга хэмжээ аваагүй хамгийн сүүлд Ганди сайд 1 сая төгрөг 500,000 төгрөг өгнө 3 хүүхэдтэй айлд 300,000 төгрөг өгнө гэдэг хариу ирүүлээд салхинд хийслээ. Эрдэнэ сайд дээрх амлалтыг давтан амлалж хүлээд дүүсгэж байгаад амьд байгаа нэг гэрийн 2 насны нэгийг нь өхүүлж байж мөнгө олох муу ёрын хууль батлуулсан. Энэ удаагийн хэвлэл мэдээллийн шугамар мэдээлж дамжуулах гэсэн санал шаардлагууд улсын хурлын гишүүн оюун хурлаар батлуулсан эрхэмсэг 13 хатагтай та бүхэн Монгол их хүний ариун сайхан сэтгэлээр хандацгааж өөрсдийнхөө мэдлэг чадвараа нэгтгэн дайчилцгааж нэг алдарт эхчүүдэд нэмэгдэл олгуулах хуулийн төслийг боловсронгуй болгон батлуулах Монгол эмэгтэйчүүдийн дээд байгууллагыг хүчрхэгжүүлж Монгол хатан ухаан байгууллагыг засгийн газрын дэргэд байгуулах тухай хуулийн төслүүдийг тал бүрээр нь тунгаан боловсруулж батлуулан хэрэгжүүлчихийг төрийн өндөрлөгүүд эрхэмсэг ноёд татагта та бүхэнд 22 дахь удаага хэвлэл мэдээллийн байгууллагаар дамжуулан олон улсын эмэгтэйчүүдийн эрхийн өдрийг угтан тохиолдуулж хатуу шаардаж байгааг эрх биш анхаарч сонгогчдынхоо хүсэлт хэрэгцээгээр шаардлагадж байгааг ойлгоцгоогооч. Нүдэ нээж чихнийхээ сонсголт зөв зүйтэйгээр сонсгож болно гэдэгт уйдаж залхаж ухралгүйгээр гордож хүсч итгэж хүлээлээ. Алдарт эхчүүдийн эрхийг хамгаалах энхийн өргөө холбоо тэргүүн Бямба, Дарь сүрэн, Даваа сүрэн, Тавга, Цэн, Аюуш гэдэг юм гишүүдийн амт загталж байна. Хүмүүсийн сонсгонд алдартай эхчүүд нь алдарт ихийн одонтой эхчүүд ээжүүд нь Монголын төрд 22 удаа хамтахад хариу байдаг. 22 удаа шүү дээ. За нүүр сарг 20 гээд байгаа нөхдүүд парта байшин паалтантай жорлонд байдаг байх битгий ингэж амиа хичээсэн хөгийн зан гаргаач айл гэсэн байна. Нэг хэсэг оёлын машин гантилгээ сенсац гарсан энэ хаврын шоу сарсан богохоо үүр гэж эхэллээ шүү гэсэн байна. Энэ хятад эргээд арай л даварч байна. Гэр ороолол дунд хашаа авцсан барилга бариад даварч байна л гэсэн байна. Америк явах ажлын бүртгэлийн талаар мэдээлэл өгөөч. За хаул дүүрэг шүлхийн томилолтоо яасан байл гэсэн байна. Ерөнхийлөгч ажлаа хийх гэж зүтгэж байгааг ард түмэн мэдэж байгаа. Гэвч Монгол Ардын намын 65 гай саад болоод ажлыг нь хийхгүй байна. Улсын хурлд яаралтай дарааж ард түмэн их орноо аварцгаая л гэсэн байна. За байгалийн тэнцвэрийг алдагдуулах гэсэн хорон санаа шүү. За наа захин эрүүл мэнд хөтөлбөр чинь улсын нэгдсэн төв эмнэлэгт бүрэн утгаараа хэрэгжиж байна л гэсэн байна. Дэлхийн бөөрөнхий гэж гоё хэллээ. Монгол улс инх болдын хараанд байгаа юм биш шүү гэсэн байна. Сайн минь хоёроо банкнууд ядуу ард түмнээ дэндүү шулж байна. Мөнгө зээлээд үндсэн мөнгөө багасгах санаатай цалингийн зээл аваад машин авсан. Өөрөө дарах санаатай үлдсэн мөнгөө бас хасуулах санаатай байсан чинь одоо 2 газар хүү төлөх болоод байна. Энэ тухай голом тонкноос асууж өгөөч гэсэн байна. За төрд хятадын ирлийз төргүүтэй нөхдүүд байхад хятад чөлөөтэй баялагийг минь цөлмнөө төрийг бүрэн цэвэрлэж хал Монголоо аварцгаая л гэсэн байна. За энэ Монгол улсын ерөнхийлөгч нэг ийм мэдээлэл явж байна. Монгол улсын ерөнхийлөгч бүгд найрт хятад ард улсад ажиллах гэсэн чинь хятадын тал хүлээж авахгүй гэсэн шүү. Тэг юунаас болж байгаа? Одоо нөгөө нэг ерөнхийлөгчийн сонгуулийн өөрөө энэ зүйлүүд нь л хамаатай юм болов. Гэхдээ энэ бол зүгээр ингээд сураг сонсоход нэг тийм сураг сонсогч ирсэн. Хоо what. За Монгол комментийн нэвтрүүлэгч Батбилэг Пүүжэ нарт хувийн загтал илгээх нэгсэн байна. 18 оны 1-р сарын 4-нд улсын хурлаар утааны гамшигын талаар ерөнхийлөгч ерөнхий сайд оролцсон цагаан болсон хилцүүлэг хийж байгааг уг нь шинтээ харцуулаа. Монгол улсын ерөнхийлөгч Баттуулга төрийн тэргүүн Монгол улсын эзэн хүний ёсоор утаа гамшигын холбогдолтой ажлуудыг өнгөрсөн одоо ирээдүйг 3 цагт хийх ажлуудын талаар шудраг үнэн дүгнэлт гаргаж хийх ажлуудыг бодитоогоор бүтээлж үр дүнтэй ажил шийдвэрлэгүүдийг яаж хийж болдгийг шин сумын төсөл ярамгийн орон сууцны төсөл гэх мэт
амьдралын жишээн дээр тулгуурд машингийн үгээр хариуцлагатай ажиллах хариуцлагын тухай саналуудыг илэрхийлж байсан. Монгол төрийг цэвэрлэж өгмөр байна гэдэг ингэж юмны үнэ бол тэнгэр тадлаа. Тэтгэвэр нэмнэ гэсэн нь молго боллоо. Тэтгэврийн зээлийн хүүг бууруулна гэн. 1-ээс 6 сарын зээл нь 15% хэвээр 6-аас дээш сараар зээлвэл 10% болно гэн. Тэтгэвэр гэдэг чинь настан бидний хувийн өмч баймар. Гэтэл төрөөс тэтгэврийг эзэнтэй зөвшөлдсөлгүйгээр 70-ыг харьцах 30%-аар зогцуулж ахмадуудаа харж үзэж байна гинэ. Насны хишиг гэж 55-аас 65 насны эрэгтэй эмэгтэйчүүдийг хаснаар ихэнхийг нь гадуурхан ялгаж хайсан болооч. Настан биднийг доромжлож тоглоом тохуу хийдгээ зогсоогооч. Олонхын 65 эдийн засгаа өсөглөө. Бид өөгүй сайн ажиллаж байна гэдэл яриад байгаа штэ. Тэгвэл тэтгэврээ зүгээр л нэмээд өгмөр байна. Бид удаан хүлээж чадахгүй дээ. Түмнэрээ санал нэгтэйгээр илэрхийлье. Тэтгэврийн насаар битгий тоглол болно. 65-ын бүлэг хөрсөхийн засгийн газраас явуулж байгаа бодлогод татврын 9 төрлийн нэмэгдлүүд 5 сургуулийн өргөтгөлд 8 тэрбум төгрөг гэх мэт үе олон заалтууд зоригийн хэргийн захиалгын эзэн гэлэргүүлэх офшорчдын хөрөнгө мөнгийг зэгсэн шийдвэрлэх 60 тэрбумын хэргийг ард түмэнд бүрэн дүүрэн ойлгуулна гэсэн амлалтууд Эрдэнэтийн 49% шийдвэр тагнуулж хурцын хэрэггээд санаанаас гарахгүй адал явдлуудын учрыг цаг ямагт нэхэж байхаа илэрхийлье бүү мартаарай гэсэн байна. Баянгол дүүргийн 17 дугаар орооны иргэн Баттөмөр. За нэвтрүүлгийн цаг өндөрлөж байгаа юм байна. Ном болчихно уу? Болчихж байгаа юм байна. Найруулсан зүгээс төгөөл дохио өгөөл байна. Өнөөдөр ч тэгээ бас нэг баг зэргийн техникийн задалтай байсан юм аа. За 5 гарагийн Монгол комент нэвтрүүлгийн төрөд өндөрлж байгаа үзэгчтэй. Маргаашийн Монгол комент нэвтрүү юу лээ? Маргааш чинь байхгүй шүү дээ. Эх орончдын өдөр. Маргааш 3 дугаар сарын 1-нд тий. Эх орончдын өдөрт зориулсан үндэсний бүхий барилдаа Монгол бүхий өргөнөөс шууд дамжуулан хүрэх хуваартай байгаа. Тэгэхээр нөгөөдөр буюу Баасан гарагт Монгол комент нэвтрүүлэг захидлын өдрөөр хүрэх нь байна шүү дээ. Тийм байна. За тийм байна. За тэгээд одоо маргааш эх орончдынхоо баярын өдрийг сайхан тэмдэглэн өнгөрүүлээрэ. Эн чинь бол орон даяар амралтын өдөр байгаа шүү. Биш шүү. Биш юм уу? Тийм болгоцсон шүү. Биш. Ерөөсөө тийм байгаа. Бүх нийтийн амралтын өдөр байгаа биш. Оо зоо. За ястоо хавийн амтныг амраагаад тааллах гэж байна. За. За өөрөө гэлж дээ. Өөрөө гэлээ өндөрлөв. Монгол комментэд нэгдцгээе. Хамтдаа хөтөлбөрийн хүрээнд хүүхдийн ухаалаг цагаа 100% хүртэлх хөнгөлөлтөө үнээр аваарай. Хүүхдийн ухаалаг цагаа 100% хүртэлх хөнгөлөлтөө үнээр аваарай. Unitel. Арлын Японы жишид Таатай Септодент. Strepsis хоолны үлдэлтийг мартацгаая. Strepsis жинхэнэ англи чанарыг танд. Моч бүрийн амтал таачи жүрчхэн талах чихэр хувьцат компани. Нөгөө нэг хоёр юмтайгаа тараад архи уугаа явчихлаа. Амдаа тэгэл миний хоёр найзыг гаддаж байгаа юм чи. Та хоёрын дивж байгаа юм. Таа өгч байгаа. Аймаг орлоо гэсэн. Аймага. Play entertainment. Ууцсан өсдөж чи. Та тэр яаж гэж үлээлгдэг юм уу маар үү? Millennium Studio-ийн хамтын бүтээл. Тэр их яддаг. Хүүрээ. За чалмаа муу шаараа наадах чи тоолцсон байгаа штэ. Тажаа хуц. Батар зү. Юу гэж ихнэр. Усаахгүй бол хогч шүү. Би сайн уухгүй. Би ч уухгүй. Хоёр уухгүй би уугаад яах юм? Тэгээд гоогаад энэ онжоо мөрийг чинь зөвшөөрлгөө согтуу хүн тээвэрлсэн хэрэгэнд саатууллаа. Хүндхэн өдрүүд сар шинийн баяр. Өөч 2 дугаар ан тийч дээр хөөш.